Намаг Кесэр гэдэг, одоо 34 настай. 2013 онд нэг эрдэм шинжилгээний хурал дээр хамгийн анх оролцож исэн. А тэрэн дээр л анх холбогдоод төвлөвчлөлтөд ажилнаар ажилд орчихсон. Хамгийн анх бол яг би бол нэг тийм удаан ажилч юм уу те. Одоо тэгээд эсвэл нэг хөгжлийн мэрэгшээлтэй иргэдийн салбарт ингээд цаашдаа ингээд ажиллаж гэдэг. Тэр утгаараа бол орч ирээгүй. Зөвхөн л ажилд орох явц дундаа өөр гоё те. Одоо таалагдсан тийм ажил байх юм бол орондоо гэсэн тэмэрхүү бодолтой эхэлчихсэн. Цаашдаа бол мэдээж ингээд байнга ажиллаад явна л да. Би болохоор төвлөрсөн хөгжил төвийн боловсролын хөтөлбөр дээр ажилладаг. Сар тахал ковидтэй холбоотойгоор Монгол улс ингээд яалтчгүйгээр ингээд цахин боловсролоо шилжих аргагүй төрсөн. Тэр байдлаас үүдээд засгийн газрын цахин боловсролыг чанартай хүртэмжтэй болгоно гэсэн тэр мөрийн хөтөлбөрийн одоо хэрэгжилтийг одоо бид нар ингээд ямар төвшөндөө явж байна гэдгийг л одоо судалж үзэхээр зорьсон байна. Асуудлууд бол ихэссэн л да. Их сургуулийн зугаас тэр багш нарын зугаас тэр оюутнуудын зугаас тэр ер нь бол яг хуу Монгол анхнаасаа нэг цахин боловсролын одоо тогтолцоо байхгүйсэн учраас датаны ч юм уу те эсвэл одоо тэр тоног төхөөрөмжийн багш оюутнуудын хувьд ч гэсэн тэр нь бол ингээд айгүй дутмаг байгаа харагдчихсэн. Цахин боловсрал мэдээж чухал да. Цахин боловсрал танхимын боловсрал хоёрыг маш холбоотойгоор уйлдуулсан байдлаар энэ одоо хичээлийнхэн програмыг ч юм уу те эсвэл тийм бодлого гаргасан. Бүртэмж гэхлээрээ бас ганцдан дэд үтцсийн бүртэмж биш үү? Одоо энэ цахим боловсрал чи өөрөө олох чи өөрөө бас ингээд нэг бүртэмж нэг хэсэг болчихж байгаа. Мэдээлэл авах эсвэл одоо ингээд сурах эрхээ хамгаалах те. Тэр талаас нь л одоо сайн дэмжиж ажилласаа л гэж үзэж байна.